цаг нөрсөв. Одоо хөдлөө. Залгаарэ гэдэгсэн бид тэд дэлгэрт ирчихлээ гэж мессеж чичээд утаа төгсөн мессеж нэр. Яг энэ тэр оргийн ямиг мэдчихтий. Энэ удаад нутгийнхаа бүсгүүчүүдээс ухаан дутлаа. Нутгийн бүсгүүчүүдээс ухаан дутлаа. Сүр тавиад ирэхээр арай л өөр хөдөлж явсан байгаад. Ажиллаж исэн ажил ээжи минь ажиллаж исэн ажил хоёрын гадаа нэчж үзлээ. Ер нь бол өөр ер нь бол нэг бүгд чуулган шинжлэхтсэн анагаахын сургуулийн шинжлэхтэд баригдсан байгаа юм байна. Тэгээд бүгдээрээ бүр хуучны юг очиж үзье. Мэдээ талдаа арга хаахдээ. За тэг утахгүй. За энэ манай найз төсөлтийн найз гიშгэвтэр ингээд цуг явж байгаа гიშгэ минь надад хань одолж газарчлаад тэгээ энэ яг энэ бол одоо анагаах хоны дунд сургууль байсан. Одоо болохоор анагаах хоны шилүү хааны үндэсний сургуулийн 2-р дотор байр нь болчихсон байна. Тэгээд аав маань энд бол насаараа ажилласан. Тэгээд багшилж байсан. Тэгээд дараа нь энэ анагаахын сургуулийн үзэхэрл ажилладаг гэсэн. Бүгдээр орч үзсэн. За би яг энд ингээл орж ирж байгаа юм та санджи. Энэ захирлын үр өлөө та. Энэ захирлаар байна. Тийм үү? Тийм байхгүй юу? Захирлын үр өлөө. За энэ дүнд. Хүчтэй ондрмаа маань камера гаргаад ирсэн. Өнөөдөр маргааш шиг амттай байна. Аа, энэ сургууль багшдаг байсан шүү дээ. Анаах дунд сургуулийн багш эсвэл дараа дэд захирал нь болоод. Тэгээд би багтаа ийм ингээд энд авах цаг зогсоож байсан. Баа хайч. Амар гой сэтгэл хөдлөлтөө аа амар санаж. Яг одоо байсан бол нэттэй зүгэрсэн энд явж байгаа гэсэн баха. Юу боо энэ зүг зурсан очлоо болоо. Амар баа намайг харах хүн үед нь дээр үйт чинь багш нар бүгд таа түр дээр тэгэл энэ
багш нарын өрөөнд цуг байж байдаг. Тэгэл би хичээл хийгээл манай аав болохоор их тийм цэвэрч хүн байсан. Маш цэвэрч. Би аавгаа тийм өрчөгийн хувцастай тоостой хоттой тавьж байгааг ерөөсөө харж байгаагүй. Тэгэд их тийм нийтч их хамт толонч. Тэгээ дандаа шинийг санаачилдаг. Одоо юм ингээл анагаахын сургуулийн ханий самбарыг бүр модоор хийгээл нэг найзтайгаа нийлээ. Тэр нь би аягүй тацсантай. Модоор хийгээд ингээд энэ шпос шин санаачилдаг. Сургуульд аягүй олон ингээд хийгээд хэвчээ. Тэгээ би орж ирэхдээ аавын хийсэн юм байна. Гэрт гээд өгсөн болохоор мэддэг. За тэгээд ерөөс аавын нэг зарчим байдаг. Тэрний үе гэх юм бол гутал нь хүний гутал хүм ямар ч гутал хүч үүсч болно. Бүгдийг угаагаал эндүүдэл гутлаа ерөөсө тоостой явуулж болохгүй. Өглөө өдөр орой болгон гутлаа арчих хэрэгтэй гэдэг. Тэгээ би бол тэр гутлаа арчдаг цангийн дотор тэр сараг юм шиг үтлээ. Ингээл харахаар яг аав санаа дээр тоостой явчихсан тэгээл арчтээ. Тэгээ их гоё бичдэг. Ерөөсө гэрийнхээ одоо ээжийн хувцс, миний хувцс, манай дүүгийн хувцсыг аав угаадаг. Ээж тэрийг эмгтэг хүн болохоор ингээ гар муухай олчих нь ээж бүжигч аа болохоор юм намайг болохоор бүжигч болох юм чигээр ерөөсөө юм хийлгдэхгүй юм өөрөө угаач цэвэрлүүлдэггүйсэн. Тэгээ манай хоолоо өөрөө хийдэг. Тэгээд намайг нэг нэг гадаа сургууль ингээ мод тарьдаг байхгүй. Тэгээд ингээ гадаа нэг өдрөөгээ мод тарих нэг хүүхд 3 нөхөх хөстэй гэдэг. Аа хэзээ ч надаар ухалтгүйсэн өөрөө очиод юм уу дүүнрээ явуулаад ингээд миний 3 нөхөйг ухаж өгдөг байсан. Ингээд чихэн гоё хайрын дундаж өсчээ. Олон жил ирээгүй. Тэгээ энэ сургалт өрөөсөө орч ирээгүй. Баяжгаа сайн л орч ирлээ. Тэгээ одоо бас аа найз өгдөг. Энд ангаах цаг багшилж ирсэн. Тэгээ одоо л бас ээжтэйг нь холбоотой ингээд гэр бүлийн найзууд миний кинонд хүртэл миний аавын дүрт би аавынхаа сайн найзыг сая сүл бүсгүүдээр ариун санаг яав дээжтэй хамт суулгасан биш хинэ цаанаг яав гэд ингээд айгүйх төөх байна. Миний бүхний баан нас гэж бас л гоё дурсан ч дүүрэн байт юм байна. Өнөөдөр сошиал байла нү тав тал яват айгүй гоё өгчихгүй л шүү дээ. За ингээд ийшээ чин зөвөр бас ээжтэйгээ зөв байвал явчихдаг байлаа. Эслэх юм уу? Одоо ингэ цэцэрлэг байгаа. Бүгд бүгд хэн цэцэрлэг юм бэ? Вэ энэ нэг тур тур. Одоо энэ дээрс нь хуучин цэцэрлэг маань юу яагаад? Буулгаа. Тэгээд төр зор одоо байр цэцэрлэгийн байр ашиглан тогтлоо. Цэцэрлэг тэгээд байж. Одоо энэ маань боловсруулалтын газар. Багш хөгжлийн төв гэж. Энэ чухал. Багш хөгжлийн төв. Энэ ингээд нэг л олон шаттай байдаг шиг санагдав. Баруун гоё. Өсөпи хараа хүмүүсээ ингэж үздэг байгаа байхгүй юу? Амар жижиг том байсан санагдав байгаа байхгүй юу? Тэнгүүд нь би ингэж үздэг байгаа. Ингэхэр ямар гэж. Мэдээг. За тэгэл энд ингээд ийшээгээ найрал дууны анги, ийшээ хөгжмөө анги, тэр бүжиг анги, манай ээжийн анги аахгүй. Манай ээжийн чуулгад оо анх байгуулагдсан цагаас нь хойш 30 гаруй жил бүжигчнээ ажилласан. Тэгээд гоцлол бүжигч, бүжиг дэглэгч багш гээд хийдэг байсан. Тэгээд энд бол ингээд жижиг энд суудаг байсан. Тэгээд нөгөө жижиг дээр уцтай тэр дандаа ингээд дуудаж ярьдаг. Тэгэл би гэртээ жаал ээж рүү байм гэрдэг. Тэг би тэгдэг гэсэн. Бүжигч туяат яри гэж жоо. Хүн чинь ээжтэй яри ч гэдэм үү гэдэг. Тэгсэн чинь чи хин гэдгээ хэлүүл яриулна гэдэг. Ундрамаа гэсэн. Тэгээ ярьдаг гэсэн. Тэг ээжгээ дагаад бол та байм ингээд тоглолт үздэг. Тэг тайцны ард ээж тэгээ цог ингээд байж байгаа. Манай ээж ингээд тоглолтонд орол бүжиглэн шүү дээ. Одоо нэг концертын дээр нэг 5-6 бүжиг хийх юм да. Тэгтэн би ингээд ээжийн хувцснуудыг бүгдийг ингээд дарааллуулаад тавьчихдаг. Орж ирэнгүүтлээ малгайг нэг хажуу талд нь тавиал, хамгийн хилч өмдөө тавиал, тэгэл доор нь
дэйли тайл, тэгэл уужин тэг хамгийн доор нь уужин тайл, тэгэл малгай нөхцөлөл, хотлын нөхцөлөл тэг гаргадаг ээж хавцаг. Тэгэж хуцаа шидэл дараагийн хавцаг нөхцөл ингээл аавал дээрэс нь бол нөхцөл өсөөл ингээл гараал ямар гот нь бүгдэн буцааж ингээд хийхэд ингээд талт хийдэг. Тийм хөөхд байлаа. За тэгээд ээжтэйгээ ер нь цог баргадаар бүх аймагуудаар баргадаар явж утсан, 40 хонгийн баргадаар явж утсан. Тэгээ ерөнхийдөө ийм хөдөө гадаа явдаг гөлчөр хэр баргийн эмийг тоодгүй нэг тийм ер нь бол нэг тийм жоохон зэрлэгдүү болсон юм шиг байгаа юм. Тэгээд манай ээжийн шүлгээр хийсэн Цэрэн Дандуу гэд Говалтай аймгийн хөгжмийн багш исэн хөгжмийн сахалч хөгжмийн хийсэн манай Монгол Улсын гаяч жүжигчин Ариун Баатар миний найз юмжирч тоглодог Ариун Эрдэнэ хоёрын дуулсан гурван шүтэн гэж дуу байдаг. Тэр бүгд танарт одоо ингэ сонсгоно. За тэгээ ийм гоё юм уу да. Тэгээ энийг бас айгүй гоё засчих. Энэ бол маш хуучны барилга байхгүй юу? Бүгд гоё засчих. Бүгд тэр бутлаад ялж байгаа. Харж байгаа байх гэж бодож байна. Энд ингээд манай гэр гэдэг үү? Одоо манай гэрийн цаг. Тэгээд энд ингээд манай дүүгээр ингээд цахар хөдөж идэг гадаа тоглодгоо. Аав чир ерөөсө тоглодгоо. Хамгийн цааштай явчихдаг байсан. Тэгээд хүүхдүүдээ тоглож байгаа хараа гоё санагдаа. Тэгээд нэг цаг чихэр байвал ингээд хурцаа ингээд оччих жоо хүүхдтэй гэж өгч өгч тоглодгоо. Тийм байсан. Манай багш баг манай хүүхдүүд хийж байгаа юм байна. Тэгээ манай төвдөө нэг багш баг ингээм багштай. Би дөрөөр ингээд орохгүй ингээд орчихсон. Тэгс чи манай төв ингээд бүгдөр ингээд орчих. Айгуу тийм сахилахгүй тархаа хөтлөхгүй. Цагаар хараад ингээд ингээд айвар байжсан надад гээд тэгэл аав ээж бид гурав тэлэг зүсэс уучсан чинь ингээд юмсэн. Гэснээр би цагт тийш ингээд орч байж байсан. Ингээд бүгэлээс байхгүй. Тэгээ харсан чи багш нь явчих. Тийм айвар сахилахгүй. Энд ингээд чөлтөг авах байдаг байсан. Энд нэг цагаан төлөөлөгч нэг авах байдаг байсан. Энд эгтэр гээд багт ажилладаг авах байдаг байсан. Эхнэр нь цэцгээд чөлтөг авах юм ажилласан. Энд дээр юу байж байгаа таа хүмүүс дээр дүн бичих нэ. Энд энэ бол хэвтигийн дараа гэдэг ч юм уу хоёр хэд хөвгөттэй юм байна. Энэ хаалт хүмүүс таарах нь сайн байц. Эхнэр таасар гэдэг. Дэлгэрбагийн тохин дүү жагаа гэдэг. Охин надаас нэг дүү. Дүү магад үтэж чацав. Аав ч хэрн 800 гэдэг магад дэлгэрлийн 800. Тэгээд дэлгэрбагийн аяг тоглодог гэсэн. Тэгээд энд бас манай аймгийн дараа төмөрөөр хайдаг гэсэн. Тэгээ энд дараад 2-3 айл байл энэ алба дээр цалтж ирсэн. Ийм гоё вэ? Энд ийм л хэсэн баг. Яг ийм л хэсэн баг юм. Надад зариулдаг юу нэ цаг ганц. Цор ганц сон сингл эдис 10 жил яаж тэгээд ундармаадад зариулаад цор ганц гоцлол Голтой аймгийн Дуваа гэд брэнд байгаа. За тийм үү. Тийм тийм. Оо манай хэлтэд хит юм уу? Тийм алтаад хэлсэн. Ийм гоё Дуваа брэндэд зөвхөн чамдаа зариулаад цор ганцхан ийм гоё. Өнгө нь ямар гоё. Өнгө нь гоё байгаа ч тийм чамайг цоглог ийм гоё юм болохоор найз. Тэгээд энийг амсвал. Оо энийг амсвал одоо маргааш зургаа оруулчих. Нуугаагүй.
соёлын дэгэрүүлэгч тэмдгээр таны ингрэйг нэртэйгээр хүндэтгэл өгүүлж байгаамаа. Одоо үеийнгийн залуучууд нь таньд бас хүндэтгэл өгүүлэхээр энд хүрэлцэн ирсэн байгаа. Таныг бас насттай хүрэлцэж ирээд өглөө нөөс эхлээд таны хүлээж авсан байх. Одоо ингээд маш их тогтолж сэтгэл нь хөдлөж байгаа хаа. Ингээд төсөгчдийн инхүү тайзан дээр хүндэтгэл өргөе. Соёлын салбар бас нийгмийн салбарт маш их амжилттай яваа ийм сайхан эмэгтэй бид нар бас ийм сайхан найз байгаа. Ингээд бид нар юу хэлмийн захирал Монгол улсын гавьяччдын ундармаа найзтай уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэж одоо хүндэтгэл үзүүлж дурслалын зүйл гаргалахар гарч ирсэн юм аа. За сайн байна уу? Энэ орой миний хэвэн энэ сайхан үйл ялгаар хүрцэн ирсэн төм болон тав үзэнхээ амар мэндий гэж мэдчилээ. За багшд олон сайхан баяр байдаг. Баяр баярын дундаас шав нь одоо ард түмэндээ гэртээ төртөө ажил үргээ амжилттай сайн гэрцгийг үсч жоход тэр насны маань бахран болдог. Ингээ бидний маань шав өнөөдөр одоо болоод ундамаг ийм байгаагаар ерөөсөө төсөөлгүй. Нөгөө л нэггүй нэгд болсон жоохон сэтгэл чарахгүй үсчсэн, дүүсэн, дуусан, бүтгэлсэн, тарс, инээсэн тэр ундармаар бидний нүдний өмнө тавьж байгаа. Тэгээд тийм жаахан хүмүүс одоо ийм оргил хүртэл явжаад сургуулийнхаа нэг бүтгэлийн өмнөөс за багшийнхаа өмнөөс, анх хамтлагчийн өмнөөс, сурагчид үеийнхэн нүдний өмнөөс маш их баялаг тарцж байна. За миний өмнө ахаан нүдний өндөр сүрлэг уус шигэ амьдтэр нь ариун яваан байна. Төвхөн өөрийн чинь амьдтыг хийсэн бүхнээ ард түмэндээ төм болгон зүр сэтгэлээрээ энэ биеэрээ зориулж яваад багш нь маш их баярлаж байна. Ингээд багш нарынхаа өмнөөс дахиад нэг үйс. Гэж хамжтаа бас манай багш нарын мэнд төлөөлөд ирсэн байгаа та бүхэн ингээд манай багш нар байна. Төлөөлөд ингээд цагаан цааш багш байна уу гэдэг. Энэ ташранд хэлэхэд Ундармарын мэнд сүүлд бүсгүй кино 3 удаа тоглогдсон. 3 удаагийн тоглолтын нь одоо орсон орлого нь бүх орлого нь Говьтын аймгийн хүүхдүүдийн сайн сайхны төлөө одоо хүүхдийн спортын төв гэж байгаа тэр төв хэмжүүлэгдэнэ гэх. Тэгээд ингээд хүүхдүүдийн хамтдаа энэ сайн үйлс хийж байгаа. Ундармаа татсан хатагч хүүхдүүдээ өнөө төсөлтөө өмнөөс бүхлээ өмнөөс ирж амжаагүй хүүхдүүд мэнд мэдлэгээ төлөсөн байна. Ундармаа ирж амжаагүй хүүхдүүд бүхнийг хамс мэдлэгээ дамжуулж байна. За маш их баярлалаа. Одоо өөрийнхөө ойлгох дэвгэрч. А багш нарыг гарч ирэхэд өнөхөр бас сэтгэл хөдлөлтөө өнөхөр бид нарт аас хийж зааж өгч одоо бүх зүйлийн эхлэлийг тавьж өгсөн хүн бол багш хүн байдаг. Тэгэд намайг нэг гараад ирж би үнээр жоохон санаа зовлоо. Тэ айгуу сайн ингэдэм байна. Өмнө нь ингээл зөндөл ирж исэн. Тэр болгон дээр ингээл дандаа ажиллаар ирдэг байсан. Киногоо хийгээд хамгийн сүүлд эрэхтэй single digits 3 кинон дээр одоо нутгийнхаа гоё байгалыг харуулъя гэж чин сэтгэлээсээ зориод яг өөрсдийнхөө багаар чимэгүүрээ зураг авчаад явж исэн. Одоо манай single digits 3 киног Монголд үзээгүй хүн цөөхөн. Тэнд манай бигрийн сайхан хайрхан гардаг. Гов гардаг. А хүнхрлөө бид нар явж 5 секундны зургийг авахын тулд 40 хэдүүлээ 5 6 машинтай явж ирсэн. Хүнхэр аршаа мань хэсгээс гардаг. А таашра усан цахилгаан станц гардаг. Тэгээд тэрний би одоо 5 6 жилийн өмнө хийжсэн та бас үнэхээр өөрөөрө бахархсан. Ямар зоригтой юм бэ? Яасан юмнаас айдгүй юм бэ? Тэр олон хүнийг аваад нутгийнхаа дүрсийг үлдээх гээд ингэж ирсэн гээд Тэгээ одоо ингээ кино маань дандаа хүмүүсийн ачралтай баяр баясгалтай үеэр гардаг учраас
нутгийн маань уул тус бүх сайхан бүгэн дандаа хүмүүсийн сайхан үедээ цуг давцаж гарч байгаа шүү. Тэгээ яг энэ хүмүүстэй цуг ахиад хэд дахин үрдсэн олон хүмүүстэй дандаа жоохон байсан, залуухан байсан бид нар ингээд хамтдаа маш гоё цэвэрхэн алтай хот, маш гоё цэвэрхэн 1-р 10 жил, 2-р 10 жил маш мондөг мэдлэгтэй чадвартай багш нар нүдэнд ялалтсан маш гоё харилцаатай сурагчд гээд тэр үеийн бүх юм үнэхээр гоё гэгээлэг байсан. Тэгээ маргааш сургуулиудаараа явж үзье гэж бодож байгаа. Тэгээ багш нарыг харсан чинь үнэхээр гоё юм. Тэгээ миний үеийн үетингийн өхөр ханжилттай бүсгөөчүүд та нарыг харах бас үнэхээр сайхан байна. Оо за ихтэй багш. Яг хээр яш. Миний бачлан багш байна. Баг ингээ мэн багш. Яг тийм одоо би ингээ бодоод байхад манай ингээ охтууд яг багш шиг байхгүй юу? Бүр чанга дуутай, тас тас инээдэг, чанга ярддаг бачлан багш яг тийм хүн байсан тий. Тэгэл зүр тас тас өхрөөл явчихдаг. Бид нар ингээ айгаал хичээл хийж байгаа чинь тэнд нэг багш аваад ирэх зүр. Тэгэл бид нар багш одоо уурлаг юм байна та сая уурлж исэн да гэд. Яг л тийм кино зураг авалт яваад 200-300 хүнтэй ингээл хөдөө ядраад явж хахад би ингээл ядарч байгаа мөртөөс нэгний загнцсан мөртлөөс цаашаа хараад яг багш шиг нэг явдаг байхгүй. Тэгэхээр яг ингээд багшийн маань бүх юм ингээд биднэрт үлдсэн ажилд хариуцлагатай ханддаг, ажлыг эхлүүлэхдээ заавал гоё дуусгаж чаддаг. Бас бид нар дээрээс нь маш гоё бичгтэй манай үеийнхэн те. Тэр бүх юм бол манай багш нараас үлдсэн шүү. Бид нар ингээ үргэлжлэл олгоод ингээ салбар салбартаа хичээгээд явж байгаа шүү. Баярлалаа. Шатаж явсна хэр болон хайлчихсан ширүүсэд байна ширээ бороо шүхүргүй араас чинь ясан сэрүүхэн байна хитээ Сарнин одсон өдрүүд яран яран дэмүүлсэн бид өөр өөрийн амьдралд яасан хурдан одовэ эргэх цагийн хурдан гоник баяр ээлжсээр файлын худас эргэж 31 дэх хавраар дахиад биднийг учруулаа Банчиг ундрмаа гэж ийм сайхан эрхэмсэг байгаад эгэлхэн Бавартай аймгийн минь нүүр царай үеийн найзуудын маань үнэхээр бахархал болсон энэ сайхан бүсгүүтэйгээ энэ цагийн хугацаанд хамтран байгаадаа найз нөхд нь үнэхээр төлийн баяртай байна. Би энэ барыг өөний гаяртын нэрийг хийчих юм шүү. Хийгээгүй байгаа. Тийм за баярлалаа манайхаа үнэхээр гоё юмаа. Тэгээ өнөөдөр бүгдээрээ одоо би баг яриад та нар гоё их яриараа Та нарыг сонсох сонин надад зөндөө их байгаа. Тэгээ өнөөдөр ингээд бутг руу орж ирэхээс өгсүүлээл ингээд яг одоо хүртэл ингээд бүх зүйл нэг тийм зүүд чим шиг огшоогод байна. Тэгээд үнэхээр гоё, үнэхээр бүр үнэхээр хийх хөг олдохгүй байна. Яста үтгэ хамгийн гоё юм, хорогийн хамгийн сайхан юм гэх юм бол мэдээж баг нас тий. Тэгвэл буцаад бид нар баг насндаа очиж байгаа юм шиг баг насны нөхөрлөд баг насны багш нар баг насны ингээл орчин тойрон ингээл бүх юм айгүй гоё байна. Гэт баш их баярлаа. Үйтингийн өхөр ханжилтнуудтэй.
аймгийн 10 жилийн нэгдүгээр дугаар сургууль. За энэ талбар ингээ 2 3 халуун туулын халуун хэсэг бол одоо манай 3 давхрын хэсэг сая миний ингээ гарсан коридороос гараад за энэ шатаараа заавал буух хэрэгтэй байдаг тийм ээ тэхнэ. За манай төгсөлтийн хүүхэн маань сургуулийнхаа эмчээр ажиллаж байгаа юм байна. Ингээл манай хүндэт самбар жинхэнэ миний үеийн багш нар л юм бай. За энэ ингээд миний баг ангийн багш маань энэ яг манай үеийн багш нарын зураг. За ингээд үе үеийн захирал. Төв газар зэрэг. Явцаа багш минь та нар ястаа ундрамтай байцаад үзээрэй. Энэ хүүхд бол манай сургуулийн урлаг соёлын бүх арга хэмжээг авч явж байгаа шүү гэд намайг ганц боловтой байсан чинь. Би ард нь 3-5 тавиад анц харууллаа. Газар зүгээр явахгүй л байлгүй урлагаар явах л гээ. Газар зүгээр баг газар зүгээр судлах гээд байгаа биш орон. Судлах гээд. Гоё гоё дуусан тав. За ингээд ийм гоё манай сургууль нэгдүгээр сургууль маань юм гоёроо байна уу? Сайн сургуулаараа алдаа. Тэгээд өнөөдөр бас хоёр багштайгаа жоохон гоё тухайнхын тухай ярилцъя гэж байна. Манай үеийнхэн бол манай сургуулийн хүмүүс манай аймгийнхэн гоё байх болов гэж бодож байна. Тэгээд ер нь бол ингээд үнхээр олон танддаг хүн байна. Тэгээд нэг их таа ирсэн юм шиг нэг гоё бас тайван уулзлаа. Сэтгэлийн хүчээ ирээдүйд ирээдүйд энэ төслийн хүрээнд баригдсан спортын зохицуулбар дээр яг одоо орж ичээд байж байна. За өөр юм шүү дээ. За би болохоор хямар сөрөн гэдэг намайг. Тэгээ бод фитнес фитнесийн багш, олон улсын дэмий мастер цолтой. Тэгээ энэ дэвжээний чөлөөт хүм багш, магун дэвж гэдэг нэг хүмэр байна. Тэгээ ажилтан туслаад төгөл байж байгаа. Юу юм биш үү те? Магун дэрч болохоор яг энэ төслийг бас энэ тэгээ санаж явж байгаа юм тийм үү? Хариуцж явж байгаа юм тий. Одоо бол Улаанбаатар хот Сэлэнг аймаг гээд дараасаа юм 4 улсын аймагт болцохоор бүтэн баг болсон байгаа. Залуучуудын баг юм уу? Хүүхдүүдийн баг юм уу? Холмог юу 15, юу 17, юу 23 гэдэг. За тэгвэл манай Говьтой аймагт одоо энэ гоё ордныг миний мэд хэлний 2 жилийн өмнө билүү яриад явжсэн байхгүй юу? Тий. Тэгээ 2 жилийн өмнө яг 6 сарын 11-нд бүгдийг шава тавиад нээлттэй хийчихсэн. Тий, тий. Тэгээд тэгээд тухайн 2 жилийн өмнө тэр намартаа багтаагаар ингэ орцсон. Маш хурдан ирсэн багтаа. Тий. Одоо яг хэдэн өгсөн? Орж байгаа яри тий. Тэгээд нэг тэнглээ. Ямар сүр? Ямар сүр тий. Мега. Тэгээд мега сүр энэ тухайн манай нөгөө 500 төгт болж болж байгаа тий. Хиний манай хантаашир бүхний дэвжээ гэж байдаг. Хантаашир бүхний дэвжээ байгуулагдсанаас хойш манай Говьтойгоос бол улсын наадам 70 хүн цэлтэй бүхчүүд өнгөрцөн. Тийм ээ. Сайхан сайхан бүхчүүд гарч ирсэн. А мэдээж би бол ингээд аливаа нэг зүйл, аливаа нэг салбарт заавал бас одоо ингэж нэг удирдахчтай, тий, багтай ийм байжиж бас ахаад бид ингээд тэр салбарыг хөгжүүлэхэд илүү хувь нэмрээ оруулдаг юм байна гэдэг би бол тэр хатаж бүхий бий гэж мэдэрсэн байхгүй юу? Маш их баг. Тэгээ одоо яг манай J2 манай үе манай голтын замда хатаж бүхий дэвжээг бол маш их дэмжиж ажилладаг гэсэн. А яг одоо бол одоо та бүхэн сайн мэддэг. Миний одоо яг ээжийн төрсөн нутаг голтын аймгийн Чандамын сумын та манай монголчуудын бахархал болсон. За миний краш хармаг үжи авраг маань одоо энэ хатаашир бүхний дэвжээний тэргүү гэдэг. А тэгээд бас өөрийнхөө хүч, хөдөлмөр, хөлс, мөнгө, санхүү, цаг хугацаагаа бас энэ зохицолтод бол бас маш их одоо гаргаж чадсан, гаргаж гүсэн тийм ээ. Тэгээд сайхан бас өөрөө өөрийн биеэрээ хийсэн нэрээсээ тэмцээн зохиосон. Мянга гаруй мөрчүүлсэн тийм тэмцээн зохиоч юм. Ирээдүйн алтай оюутан залуучууд, оюутан залуучуудын холбоо буюу Улаанбаатар хотод байдаг манай Говьтой залуучуудын юм гоё холбоо гэдэг. За энэ хоёр маань санаачлаад энэ хүү одоо зохицолтыг бий болгочээ. Т
Тэгээд бас манай гол алтай одоо амжилттай сайн яваа, сайхан сэтгэлтэй, нийгмийн хариуцлагыг ухамсарлсан олон хүмүүс, байгууллагууд, хувь хүмүүс бол энд бас хөрөнгө хүч сэтгэлээ зориулжээ. За ингээд бүгдээрээ орцгоё. Тэгээд оо авраг халаасаа гээд сумын газар гэж нэр өгсөн гэж байна шүү дээ. За хэвээ амжилт хүсье мэт бол. Сайн авраг бол. Дэлхийн авраг бол. За. За. Аа биш үтгэж түр ингээл үтгэвс. За тэгээд бүгдээрээ нэг амжилт хүсье дээ. За. Оо гоё юм яаж та. Энийгэрээ тэгэд октод хэдгээр ингэ? Тэгэд ингэхэн нь штэ манайха. Одоо хэдүүлээ ингэ ер нь бас бүгд танаар зорилгоо тавьчихсан байгаа. Дэлхийн авраг бол. Олон улсын одоо юу вэ гэдэг нь бүх одоо ингэ олимпийн авраг гэдэг бүх шагналыг түүн заяа. А тэгтээ жин жингээ хөдөлөө хуурсан шүү. За. Тэгэхгүй яг нэг жин жинд орчих юм бол ерөөсөө нэг л алтаа байна шүү дээ. Мэргэн гэлмэгийн цаг бид хийдэг зөвөрөд ирж байгаа. Гэр бүлийн хаяг. Одоо спорт гэдэг чинь маш их үнэлэл ухаан сууж идэг. Өөртөө хайрладаг баг. Тийм аа. Баг бүгдээр нэг багаар ажилладаг бас тэр зүйтэй болдог. Энэ хуяа шиг хөөрхий гэр бүл өргөөл тэр их юм. Хойсо яа нэг чинь өчтрөөс нь шуулж явж байгаа шүү. Атаа энэ нөгөө яг бүгд цуглуулын зааланда багтдгүй чөлөөч юм даа. Тэрний өгдөг бол. Тэгээ одоо талсан байхгүй юм хичээлтэй. Чигтэй жоон юм зүйл. А энэ зүгээр нэг илүү материал уу хийчихсэн. Арын цагаар ч юм уу энэ цагаар үгүй юм. Үгүй үгүй. Энэ шийдэн дээр одоо утгуу. За яг харин хүмүүс цаал өгөөч гэж хэлдэг. Энэ тэгэхээр орж ирээд тэгээ удаан хугацаанд ярилцлаа бид нар тэгээ ингээ хараад байх гэсэн надаа илүү гоё ингээд аюу гоё юм. Чанартай стандартын дагуу хийсэн юм шиг санагдаад харагдаад байна. Тэ одоо энэ шиг энэ одоо бүр гялцчихсэн. Би яг арай. Гэтэ маш гоё. Энэ шал өөр айс гоё. Стандартын шал чадсан. Энэ сандлууд гэхэд ингээд салж тавьчихсан байдаг. Яг нэг загварын сандлууд ингээд байж байна. Ингээд сэтгэл гаргаж маш гоё болчихсон. Одоо энэ халаалтын хүн гоё л тэ. Энэ юу саа болоо. Тэгээд тодорхой тоо таагаад байна. Аа, тэндээс яг хажуудаар очих гэсэн. Энэ бас улаан гарахаас гадна бас энэ заалны интерьерийг бас яг энэ сар төмөр өөрөө үзсэн аягүй гоё зэгцтэй харагдаж байна. Энэ уу бас аягүй гоё. Энэ яг энэ хатгаалт. Аа, танаа портолтой энэ нөгөө төмөр багныг бүгд гэртэхгүй гэрдэхгүй. Тэ маш үзэмжтэй гоё юм ч лөө. Хангалттай өндөр гэрэл байгалийн гэрэл хангалттай болохоор
бас давхар энэ нэг бэлтгэл яж байгаа хүмүүстээ сонгож тоглуулахар одоо энэ жуудагийнхаа сум жуудагийнхаа одоо хүндээ өргөлтэй лээ зөндсний бүх чөлөөг гээд 7 оны нэг өдөр заавал юм спорт тоглоо. Энд дивжээг ингээ хурааж байгаа юм байна. За за айгүй гоё юм шиг. Мань ийм том зал ашиглан дарсан юм шиг тий. Энд нэг хоёр шиг шүү дээ. Энэ их гоё зүг тий. Аа. Сайн байна уу? Сайн байна уу? Тэгээд давхар өөрөө фитнесийн багш болохоор ингээд фитнесийг ингээд бас хөгжүүлээд Монголд тий. За одоо бишээ алтайд байна. Тэгээд хүүхдүүд ингээд одоо та яаж юм бэ? Юу манай амир болж байгаа шээ. Яг л төсөлтөд хичээж байна. Финал дээр ерөнхийдөө элитэдээ олох тэгээд ямар ч юмсан багшихаа араас явна. Ийм байх юмсан дээр цэг цогсохгүй арай сэтгэлийн үед энэ. А удаан төгтөлтөө хийх юм. Аа, нэг өдрөө л амгийн нэг өдрөө л ингэж байна. Тэр бол та нар баяртай зарим хүмүүстээ болохоор ирж байгаа. Өөрөө л таахгүй. Одоохоо л яах вэ? Анхнаасаа ингэж яг одоо хадаш бүхий дэвжэнэ болон ирээдүйн алтай ирээдүйн алтай залуучдын холбооныхантай ингэж энийг байгуулахаас нь ихээр бидний ялцчихсан. Багш гэж багш тэгээс тийм болохоор бас чадлах хоёр ингээ олон юм руу заа. Түгээр яг энэ дээр бас жоохон төвлөрөө. Бид дээр тийм бүгд хөшөө. Надад таатал миний зүгээс ямар боломж гарна те. Тэр болгон дээр би зөвхөн яг энэ яас талтай гэж бодож байна. Тэгээ бас манай алтайхнаас спорт зөвлөгдөг хүмүүс болох юм бол энэ төгсөлтийн байх нь бас гоё энэ дэрч үзээрээ бас алтай хадаа шатгүй дэвжээний хүмүүс нэг дээрээ гэж хэлмээр байшаа. Урлагт тасаагаад ягчл ундар маамгийн дүрэн дарж байгаа шээ тий. Урлагт томчлал аймагтай. Угасан маа нөгөө олон жилийн түүхтэй нөгөө суур өндөр тавьдсан сургуульд чинь тэр хэмжээгээрээ эндэс чинь олон улсын шилхэгтэй манай аймгийн зохиолчдоос зохиолч гэж барин төдөөгөөс эхлэв. Лодо дан. Манай сургуулийн одоо хамгийн их тэр сэдэн дэс байгаа. Тэр таних ус хүн сэдэн дэрч чинь сэдэн дэрч. Тэр чинь орц өтгөн юм биш юм шиг. Тэгээ гай галсан багшаар тэгээ төдөөгөө ор төдөөгөө бүр аймар. Төдөөгөө ч манай сургууль багшилж ясан. Уулын үрийг үчих та манай сургууль тийм үү? Манай сургууль 59 он манай сургууль 59-с 61 он хүртэл 2 жил багшилсан. Тэгээд нөгөө олцоо гом багшилсан дүүдүү аюу их өгдөг. Жижиг багш хийжэлт гэсэн. Тэгээд нөгөө байран жижиг багш хийгээд тэр хооронд шөнө хоногтоо зохиолоо бичээд тэгээд маргааш өглөө нэрэд багш нарт нөгөө бичсэн зохиол ярьдаг гинэ. Тэгээд тэр багш нар ингээд нөгөө хөгжсөн сонсчихсан. Тэр тэгчихгүй байсан бол энэ ингэчихгүй байсан бол тэрнийтэй уулзчихгүй байсан бол гэдэг нь санда хэлдэг юм лээ. Тийм бол тийм бол тийг шилжилсэн байна. Тэгээ нөгөө чинь тэрийгэ залрууж ингэ бичээд тэгээ уулын үеиг баг манаас багшилж чадчих бичсэн. Манай Ирэнур тулай цагаалтай гэдээ хоёр гоё дуу шүү дээ. Тий одоо л ховсэр авчихсан шүү дээ. Тэр чинь махсар маань тий. Тэгээ одоо энэ наранжглаа яав тий. Тэр гоёхан болсон. Гоёхан гоёхан болсон махсар. Тий. Хөгжмийн хэм бичсэн. Тэр биш. Тий. Оо тий нөгөө. Манай амьд. Зүлээ цагаалтаг бол бичээгүй шүү.
залуучаа алдагш үнхэн угсуу байж. Угсуу байж. Залуугийн. Тэгээ тэр биш байх. Сангидарж ингэ гэж. Аа, ирээн уулын. Тэгээ сангидарж. Залуучаа. Залуучаа алдаа сангидарж. Аа, ирээн уулын. Тэр биш байх тийм. Лавсан. Тэр хоёр шоуд нэг өртлөө юм биш. Зарлангийн хэмнэн. Тийм шүү дээ. Тийм биш. Үйдээ. Тэр зүгээр тэр зохиолч чинь өөрийнхөө орон нутгийн тухай маш их сайжилж байгаа шүү. Тийм. Одоо фургаа гэхэл дарын тухай маш их говьж байгаа. Энд чинь хөрөв гэхэл дөрөөсөө дарын зүгээр бүгд зүйлээ боож байгаа. Өмнөд чинь юм тийм фургаа очсон тэр лочим. Сонгол. Лочгоо чинь аюул шүү дээ. Тангалын шүү дээ. Тийм тоглол дарын хүн юм биш шүү. Тэр хил тийм шүү. Очрохгоо байна. Том очрохгүй байх. Тэнд гарч чаа. Тийм. Тэр зохиолчд бол маш олон. Манай хөлс өнөөдөр сайн зохиолч. Кисэн сэтгэл минь үл бүлээсэн Халун, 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 халун хивээрээ Надаг учирсан даруудаа намайг чанхан тэвээрээ Чан, чан, тэвээрээ Мян, мян, жилээрээ Цаг хүнг, цаг хүнгүрсэн чамайг хүлээнээ Надаэрээ гэрээрээ Чи бид хоэрийн хайрэг юнш тогсо чадахгүй Чамайг тэвээрээ тудаж байхтааж би чамайг санах бид Чамтай хамт мүх амдэрсэж би ханахгүй Чи бид хоэр хан байх тулчырдай яг л арад бэд Арад бэд, yeah, арад бэд, yeah Өдрийн болтос шүнийн зүд болж өглөө бүр би сэрдэд Надэд, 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 надэд Учрал ёстой хүмүүс учырдаг гэдэг түргэлээдэг Эхэсэн гачаара Мы до наби, мы до наби, мы до наби, мы до наилу корсок там. Амрахэль